Монгол баяр, Монгол бэлэг цагаан сарын үцгэлэн худалдаа 2024. Өнсгөл айж ухуй хүн үйлдвэрийн яам, жижигдэн дүүлдвэрийн газар, сонгон хайрхан дүүгийн засаг даргын тамгын газар санаачлан Монголын үндэсний уламжлалт баяр зориулсан Монгол баяр, Монгол бэлэг 2024 цагаан сарын үцгэлэн худалдааг 21 аймаг 9 дүүргийн жижиг дунд үндэсний үйлдвэрлэгчдийн хамтаар зохион байгуулж байна. Үцгэлийн худалдаа 2024 оны 1-р сарын 20-оос 2-р сарын 9-ний өдрийг дуустал Сонгон хайрхан дүүргийн 18-р хороо оргил супермаркетын баруун талд шинээр нэгдсэн Улаанбаатар Экспо төвд болж байна. Сар шиндээ сайхан шинэлэрэг. Цагаан сарын үцгэлийн худалдаа.